Одоо өглөөний 6 цаг 19 минут болж байна. Ийм их тосож та хайж байгаа юм бэ? Ийм их тосоод уу? Пирамид. Унаа бонжоогоо. Би 4 цаг унтсан, жоохон ууртай байгаа ч гэсэн уурлахгүй гэж шийдсэн байгаа. Би ч тэр аймар эрт унтсан уу юу? Хэн? Би. Тэгсэн. Дахиад. Йоо, дахиад. Тэгэхээр аминд аймар хайртай болохоор дотор өмдтэй, дотор цамцтай явж байгаа. Би ч сайн би бас тийм муудаач би ачаа хэвтрэх юм болоо гэж бодоод гүрийцэн л хайртай өмнө дотор өмд өмсөв. Би л дааръя гэд. Бид хоёр онгоцныхаа буудал дээр ирсэн байна. Одоо цаг 7 цаг 30 минут болж байна. Яг бид хоёрын төлөвлөснөөр. Өмнө Санкт явахдаа эндээс ирсэн байхгүй. Хийнэх. Seat number нь 2 юм баг. Хоёулаа нэлээд урдуур суух юм шүү. Йоо, дандаа би яагаад голдон сууд байна? Би хөө A B C D E F. Би яг цонхон талд суух юм байна тий. Би дандаа цонхон талд суудаг. Nice. Бид хоёр юу авснаа харуулъя. Бүр гарахгүй байсан. Маффин гэсэн. Би макетегээ чамаас зөндөө гуйсан тий. Аа. Энд ирж идэх байсан байх та. Өргөн болохоор энэ нөө юм шүү. Олж ажиллаа өөртөө. Онгоцондоо суусан байна. Би аймар азтай болохоор дандаа ийм цонхон талд авдаг. Манай эр Нислэг дээр дандаа цонхон талд суугаад би дандаа голдоо суух юм тий. Бид хоёр онгоцноосоо бууцсан, одоо энэ визагаа авах гэж байна. 25 доллар төлөөд визагаа наалгана. Тэгээд хойшоо ийм их очиртой байна. Энд нэг таксины хүн. Is coming or no? My friend, I don't know. You is coming or no? No. No, $5. No, thank you. А тэр машин. Энд орж ирэхэд 2 доллар төлөөгүй байгаа байхгүй. Ингээл дагсдаад эхэлж байгаа. Ийм scam. 236. 200. 235. Yes, 200, 220, 20 pound. Okay, 200. I give you. Буудлаа ирлээ. Одоо орцгооё. Let's go. <gasps> Массажтай юм байна шүү. Урталтаа энэ одоо юу вэ? Ч хүн байхгүй юм чи бид хоёулах нь буудал явах юм ээ шин. Юм мэдээ ямар царай шивж юм идэх газар байсан. Ингэж хэлмээргүй шүү. Манайхаа. Бид хоёр анх удаа Uber-ээр ингээд такси захиалж банк явж байна. Тэгтээ аймар өлсөж байна уу? Өлсөөд тэгээд уурлаад байгаа юм. За одоо та нар пепперони пиццаг ингээ харуулъя л та. Цараа, таван ширхэг хямтай. Йоо, ямар гоё сэртэй юм бэ. За бид хоёр хоолоо идсэн, тэгээд өөр буудал захиалаад таксинд суугаад явж байна. Тэр бид хоёр өмнөх авсан буудал сөрдсөн буудал юм. Аха, дотор нь бараг хүн байхгүй. Бараг ч угсаа байхгүй. Нэг ч хүн байхгүй. Сайн судлах хэрэгтэй манай Booking-ээс захиалж байгаа ч гэсэн. А тэгээд бас бид хоёр одоо картнаас биш бэлнээр төлөх гэж байгаа. Картнаас төлөх гэсэн чи картнаас мөнгө гаргачаад дахиад мөнгө нэхэд байсан. Тэр жоохон эвгүй байсан. Тэгээ одоо шууд кэшаар төлөх гэж байгаа. Сарнаа мөнгөний нэг өгөхгүй л. Угаасаа гурван к л юм байлээ шүү дээ. Би бүр үгүйгээ гүрийгээд нуур өө зэргүүр өргөмөр байх юм. Аймар уурлаадсан тий. Толгой молгой барьж мөрөө. Уурлаж муурлаа тэгснэ. Угаасаа энэ дээр нь хотын нь такс дээр нь ороод л үнэ байгаа штэ. Би угаасаа хэлсэн юм. Ингээд төлцөн гэдэг штэ. Чекээ хараач гэдгийгсэн чинь. Талын над бэлнээр өг гэж өчгөнөөж. Тэглээ. Араб хэлтэй бол арабаар хэрэлдэх гэсэн нэр. За. Буудалдаа очиод уулзъя. 30 доллар гэнэ нэг хүнийх. Тэгэнгүүтээ хоёр бол 60 доллар шүү дээ. Тэгээд би надад би брат асуудал байна гэдэг байхгүй. Тэгсэн чинь би сэлж чадахгүй шүү дээ, яах юм гэсэн чинь өө наа чи ямар асуудал биш ээ, 6 метрийн гүн рүү хоёр удаа шумбал тань эхнийх нь ердөө 5-аас 10 минут болно. Дараагийнх нь 5-аас 10 минут болно. Ерөөсөө асуудал биш л гэдэг. Гол нь дээр чинь instruction-ууд байгаа. Ямар ч асуудал байхгүй. Доор чинь ч хүмүүс байгаа, асуудалгүй. Ерөө эл тэгээд байна. Бичлэг хийж болно гэнэ үү? Мэдэхгүй, би орой би харсан сая WhatsApp-аар авчлаа, би чам руу орой бичээл гэсэн. За тэгээрэй л гэж байна. 30 доллароо хүний юу? My Hello. brother. Thank you. How are you? Everything I'm good. okay? Yes, okay. What's your name? My name is Durgun. Dungu Ahmad. Nice to meet you. Nice to meet you. Thank you. Thank you, Want sir. to eat dinner something for me? No. Just looking, you come and they take some photo. You want to? Энэ саяны diving яах юм уу? No. Maybe tomorrow. Okay. Thank you. Information, yeah. Thank you. Thank you. Diving яах юм уу? Биш. За нэг тиймэрхүү л байна. Хүний 30 доллар юм араа. Тэг хүний 30 доллар. Бичлэг хийж болдог болвол яг тэ 30 доллар. 60. Гэхдээ энэ гол нөгөө нэг агаа юу гэдэг лээ? Амьсгалдаг юм чинь. Diving. Биш. Доор амьсгалдаг ингээд баллонтой амьсгалдаг агаар магаартай бичлэг хийж болох юм уу? 6 метрийн гүнд чинь аймар өндөр даралт руу ордог л бид бас. Бичлэг болно. Би орой бичээд л асуу. Би ямар ч чам руу ингээд хэлэл орой бэлье гэж хэлсэн. Чам бичнэ гэж хэлсэн. Diving нүцлээс гоё л байна. Тийм загастай. Би анх баяр ахаас тэр diving гэдэг гэдгийг сонсоод бүр аймар явах хүсэл төрсөн шин. Би ингээд загаснаад ингээд хармаар байдаг гэсэн бодитоор нь. Усан дотор. За тэгээ манай нэг ийм буудалд орсон түр хүлээж байна. Буудлаа ирлээ. Өмнөх буудлаас хамаагүй дээр буудал байна. Байж балконыг би харъя л та. Балконтой гээл од. Хөөх, ямар гоё дулаахан юм бэ? Ийм юм байна. За. За. And I'm interested in diving. Do you have open water or no? Do you have course or no? No, first time. First time diving? Okay. And I can't swim. Swim. No problem. No problem. No, sure, no problem. Yes. Yes, it's easy, very easy. But when you go snorkeling like this one or like this one, then yes, it's beautiful. No. 2 days later. You was 2 days there? Is it okay? You enjoyed? But so much people, huh? No. 2 days later we were going to Oh, you will go to Cairo soon. Yeah. You booked already? What? You booked? Yeah. You booked just bus or you booked the trip all package? Bus. Ah, bus. Ah, bus. If you want to make this, it's really good. And we can. Tomorrow. Энэ буудал байна. Дотор мотор нэг аятайхан л идэв. Тэр дээр юу байдаг гэж бодож байна? Тэр бол тэр хашаатай хэсэг бол pool байдаг хэсэг байгаа. Дараа нь тусдаа харуулъя. Meat shawarma, chicken shawarma, pancetta, panna cotta, beef kofta, shrimp, french fries. За энэ хүн Хөөе. жоохон муухай харагдав. Одоо газ. Аа тэгээд нэг өдөр надад Дөлгөөн миний хүслээр гоё далайн хоол идэнэ гэсэн. Тэгээ би тэрийг хүлээгээд байгаа юм. Өнөөдөр. Өнөөдөр. Далайн хоолны газар харсан тий. Тэгсэн. Өнөөдөр идэх юм уу? Өнөөдөр идчихэ. За тэр гартаж завиндаа ингэж суусан. Ийм байна. Цөв үзэсгэлэнтэй байгаа зү. Харин тийм ээ. Энэ гэхдээ нэг гүнзгий биш юм шиг байна. Гүнзгий биш юм шиг байна. Үзчихээ арай. Гүнзгий. Доошох нь өвс нь харагдаад байгаа байхгүй юу? Тийм үзчихээ арай миний. Тэг чи аймар гүнзгий байгаа шүү дээ арай. Юу гэж туулгаа шиг юм надад байна. Туулгаал чинь ч хүртэл аймар гүнзгий. Ийм тэгвэл энэ аймар гүнзгий далай чи зөвхөн ингэж юу ах вэ ярина. Ингээд жиэд бүр доошоо орно гэсэн үг ингээд. Сэлж чадахгүй тэгэл доошгоо л юм үстэй юм чи. Тэгээ ийм үү? Би чи гүнзгий шүү дээ. Тэгэхээр ингээд шууд дээшээ гаргах гэхгүй. Тэгсэн чи. Чи хавтгай бол тэгэн шүү дээ. Хавт чи чи ингэж живхэн хөвдөг байсан бол хүн юу гэж ингэ хөө тий бараг эзэж тий. Хүн болгон л тэгнэ үстэй. Чи хөвөл гараад ирнэ үстэй. Тэгэхээр хүмүүс зүгээр ингээд самарцаар хагаад ингээд доош хийдэг. Айгаа. Зүгээр шүү дээ. Тэгээд өөрийгөө өд мэтээр бодоод ингэж бодоод. Энэ надад бүр гоё бүр гоё болчлаа тий. Өнгөн. Тий. Оо, би энэс аймар айж талаас. You are so good. Хүн давахгүй гэсэн даваагаа давдаг гэсэн үү? Боллоо. Би энэ далайн уснаас аймар хол юм байхгүй юу? Би газрын юм шүү. Говийн хөхөч үү дээ. Говийн хөхөч үү. Ээлээс уснаас аймар айж. Би чи говь алтай гэл тэгээд. Говийн хөхөч. Далайн дээр юм. Тэгсэн энийгээ нэг гүнзгий биш юм байна уу? Доошоогоо нэг хөвсөн харагдаад нэг тавих гэж. Би бол хөвөөл гараад ирнэ гэж. Аймар дураараа. Йоо, тэгтэл юм бүр ямар үзэсгэлэнтэй бэ хар даа. Now we will speak about this regulator. I breathing with this one. How I breathe underwater? Just I bite here with my teeth. Yes. Okay? Okay. Fine. What you will do if you have a water inside your mouth? Maybe like little water you will come to you inside your mouth. What you will do if you have a water inside your mouth? Харин чиний барьж байгаа харин орох гэдэг зүг. Яаж чи? Зүгээр орох би чи. Наа чи. Excuse me, this finish? Что снимаю? Да. Внизу ни одного грамма. اروح منهم فين يا عمنا؟ ما هو صليب بينا على النبي. في ناس تتكلم وما تنفذش اللي هم احنا. وفي ناس تنفذ وسهولات بقى وما تتكلمش اللي هم ما نعرفهمش اللي هم صلي. تحياتي يا باشا، تحياتي اقسم بالله. انا بحييك من قلب القاهره. بص شيل الام. ما ينفعش يبقى في 20 بلد مثلا. Ямар вэ? Аймар гоё байлаа. Чи хамаагүй юу? Если что, вы покормите. Анх орохдоо би аймар дургүй аймар дуртай орсон. Би аймар дургүй орсон. Тэгсэн чинь хоёр дахь оролтон дээр би бол дахиж орохгүй. Нөгөө орё орё гэдэг бодсон. Одоо би загас одоо загас шүү дээ. Яагаад гэвэл миний чих аймар өвдөөд би усан дотор уйлсан. Тэгээд би орохгүй гэж хэлсэн, бас уснаас гарч ирээд аймар дарцсан байна. Уг нь нь бол баяр байсан л та. Миний чих аймар өвдсөн. Через 10 минут старт. Энийг харагдсан юм. Харин гараа гарсан шүү дээ. Гар гараад том үү? Гар гараад байна. Тэр яг та тэнгэрийг харахад юм сонсдог уу? Сонсон л доо. Тэр тэнгэрийг харахад яагаад яг Энэ чинь би нэг хаалтаас нэг хаалт байгаа шүү дээ. Тэр нэг даасмаар юм зүгээр цаашаа хийж байгаа байхгүй. Тэгэхээр би бол нэрээ дахиж энэ хөвгөлтэй уулзаж чадахгүй юм байлаа. Амар уйлаад яваад. Уйлаад чинь нөгөө ах зүгээр зүгээр гэдэг. Би зүгээр. За гараар байгаа юм гэсэн. Хаданд нас ингээд Би хаднаад нөгөөс юу ч хүрээгүй. Хоёр харагдаад энэ зүгээр аймар бараг ингээд нүрэн төрж ирж байгаа юм шиг. Тийм. Гоё юм байна. Нэг юм нөгөө тослог гялгар юм. Яг тийм. Бүр аймар их загас байсан тий бүр аймар их. Би бол нэг хэцээ нэг хэсэгхэн газар л нэг жоохон юмнууд тийм болсон чинь Немо мемо чинь тэр өмөр л алж байгаа юм чинь. Би Немо мемог бол хараагүй. Немо мемо байсан шүү. Немо бол. Санаа мэд. Энэ тал байгаа юм. No. Тэр octopus. Яг яаж үздэг вэ? Play with him, if he take relax, play with him. Where is the mother? Give me the mother, give me the mother, give me the mother. Give me the mother. Энийг хөлийг идэхгүй байх. Чи чадах уу? Чи яаж чадах? Би Яг уу. Тэр орсон жоохон гөрөө хоол идэх юм. Аа. Чи юу хийх вэ? Аа гоё юм. Баасан чи. Ара. Авсан гэсэн сайн юм шиг байгаа. Тийм үү? Хугалаагүй зочидтой тип зааж өгье гэнэ. Үгүй наадах чинь мэдэхгүй хүн хэн байна? Энд байгаа. 3 5 1 2 3 3. Энэ бол зөв гэж тэ. Тэр энийг хадгалаад энэ гоё юм байна. Надад чинь санаа болчихоо. Аа. Хамт надад ч амт болчихоо. Баяртай. Чи 2 3 яг 94 байгаад юм байна. Одоо л хасаж байгаа. Хасаад. Тэр энэ үнэхээр асардаг байхгүй юу? Энэ яа шар асаад байна юм? Үгүй шар гэдэг нь арай энэ нөгөө нэг noise reduction. Ар талын дуу чимээг алга болгодог. Оо тийм. 1 2. Check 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 check. Ажиллаарай гуйжин баярлалаа. 1 1 1 1 1 1 1. The next day. Би энийг unboxing хиймээр байна. Ханиад яг хүртлээ хүрлээ. Энийг бүгдээрээ зодолцгаая. Би бол цэнхэр нь юм уу ягаан гэж дандаа боддог. Бас энэ байвал гоё. Битгий гараасай гэж бодож байгаа нь энэ байна, энэ байна. Танд аль нь байвал гоё вэ? Secret нь байвал гоё гэж үү? Эднээс байхгүй юм уу? Байхгүй. Гэтэл цэнхэр гараасай, алис нь гараасай. I will give you all my love гэнэ. I will bring you a flower. Ягаан биш. Хоёр дахь таалагдсан гарч ирлээ. Зүгээр л. Secret нь ямар өнгөтэй юм бол? Super secret, secret. Secret нь ийм юмтай юм шүү дээ. Ингээ ханаас зөвхөн ингэж очих уу? So. Энэ хоол болсон. Халуурсан. Аймар хэцүү байдалтай явж байна. Тэгээ сая ибупрофен авч уусан, антибиотик уусан, хоолойны юм хүлхэж байгаа. Тиймэрхүү л байна да. Өнөөдөр уг нь их гоё гоё юм төлөв бодсон байсан. Бараг их нь одорч байна дөө. Одоо ибупрофен уугаад л явна да. Өнөөдөртөө антибиотик уугаад зүгээр болох гол энэ яг баларлаа. Хоолой бүр юм залих аргагүй болсон. Саран намайг өвцөн чи уурлаад байна. Юу гэсэн үг юм? Өөрөө муухай авчлаад санагдаа. Зүгээр юунаар хоолоо идчих гэсэн чинь яа би болж гээд байна гэдээ хэлсэн. Тэгж хариулсан үстэй. Өнөөдөр тэр арал руу нэмсэн чинь байхгүй гэнэ өнөөдөр. Явахаас бол өнөөдөр захиалах байж өглөө мөглөө. Оронд би ер нь явж чадахгүй даа. Өөр газрын өнөө зүгээр аятайхан байж байгаа сүм үзчихэд тэгээд тийм үзэж аятайхан байж байгаа дараа зүгээр автобусанд суугаад явъё. Би хаагааг болох. Миний чихний хингэг хагарчихсан. Тэгээ миний чих одоо амьсгалж байгаа. Миний хоолой жоохон өвдөж байгаа. Өглөө сэрүүгнээд орой сэрүүгнэж байгаа. Бас хамарнаас нь гоожоо танинаад орхиж байгаа. Балан юм боллоо. За яг тэгээд бид тэр энэ сүм рүүгээ ороод бичлэг хийвэл асуудаг гэсэн. Асууж байгаа. Сүм рүү өглөө нэмжиллээ тий. Аха. Далайн амьтан идсэн. Далайн нэмжилж. Иймэрхүү музей шүү, бишээ сүм шүү. За. Микрофон эдрээ далд хий да баяртай. Одоо юм мөргөлийн цаг нь биш юм байна л та. Мөнх Чэлбэг ах яаж ийм аймшгийн газруудаар явж чаддаг гана? Йоо, ямар муухай нарт юм бэ? Наатар юм ба. Болжлоо. Хөөе найзуудаа. Микрофон маань идэгчихсэн. Дэлгүүнээ буцаагаад өвдсөн. Тийм, өнөөдрийн миний outfit штэ. Энд гутал заяа. Яг гэвэл цүнхэнд багтахгүй байж дараагийнх нь хамгийн хүнд өмд энэ сая авсан л Cry baby дээр. Түүнтэй под миний гэз ийм түүнтэй ийм подолтой түүнтэй левчик гадуур нөмсөн миний блүрийн левчик ардлаасаа ийм гоё. Галзуу солиотой юм шиг. Ардных нь юуг нь харж гинүү? Харж байна. Йоо. Орно шүү би уурандаа. Би бол энэ дотор жараахан юм билээ шүү. Би ч мөн говийн штэ. Ийм их ус хардаа амьдралдаа харж байгаагүй шүү дээ би ч. Далайн штэ. Микрофон дөлгөөнөө бид гурвын гурван энэ өвтгсөн. Тэ? Тэглээ. Далайн аж хүчтэй юм аа. Ази ч биш, Европ ч биш нэг сонин сонин нөхдүүд расизм аймар өндөртэй байд юм шиг байна те. Тэгж бодсон уу? Тэгвэл аймар тэгж. Би ч боддгоо шүү дээ. Танай талаараа нууц хүний эрхийн мэдрэмжгүй юм. Яасан юм? Яач вэ? Юу гэсэн үг юу яриад байгаа юм? Ёо л доо чи миний эрхийг Энэ гэхдээ оройн ч гэсэн гоё юм билээ шүү те. Оройн хэрхэн гоё юм билээ. Өө ямар хараалцсан халуун мөн. Тайлтаа шүү дээ галзуулаад байна. Тэвчхээс тайл өвчтэй. Үгүй. Тэр зөвхөн чи юу гэж бодох вэ? Тайлгахгүй. Чи ямар Balenciaga-гийн модель үү? Бүлэрийн модель. Билээ шүү дээ бай. Гоё байгаас. Одоо энэ завинд бол тэр одоо оранж би явнаа. За, би та нарт далай үзүүлье дээ. Би бол Нөө би чи амьдралын ийм хөрс харж байгаагүй. Хутас унагаач уу? Амьдралын ийм хөрс харж байгаагүй, би чи говийн хүн шүү дээ. Би бол ийшээ ороод энэ хэсгээр бол би хангалттай сэлж чадна шүү дээ. Нааш холоо юм арай. Аа яа. Yeah, okay. Okay. Pool оръё. Өө арай чи яа гэдэг байгаа юм бэ? Pool оръё л гээд. Альчуур малчуур ч байхгүй юм байж. Энүүгээр арччих. Чиний цамц подволкоор арччих. Би бол бүс pool д орохгүй шүү дээ. Би бол халуураад үхэх гээд байгаа юм. Яаж pool д орох юм? Тэр ханиад хүрэх гээд ингэдсэн мэт. Тийм. Кайра чи тэр буудлын молдоо олчихол доо тхүү. Тэр буудлаа чи хэзээ ч хэзээ ч ус үзээгүй хүн байдгийн сонио. Чи хэзээ намайг нэг усанд оруулж ирсэн. Өглөө нь авч гараал, орой нь авчраал. Тэгээ би тэр хүйтэн усанд чи орох юм уу бас? Өө тэр crocodile гэж матар үзүүлдэг. Чи очиж матар үз. Тэгээд одоо дулаахан хийх юмгүй байгаа юм чи орчихъё гээд байна. Чи одоо ороор харин араас явж. Танд захиалаад өгье заяа. Чи ороод байж. Өөрийнхөө зураг мурыг хараад. Тхөө. Харин нэр жоох явж байгаа ч л доо. Одоо энэ яг гоё шүү дээ. Би хоёр эндээс яг зайг олох гээд байгаа мэдээд байгаа шүү. Чи намайг би зайг болж өгнө шүү. Сайн яахан болов? Сайн. Юу вэ муухай юм бэ? Сайн жина. Юу гэсэн юм бэ? Юу гэсэн юм? Юу гэсэн ч үгүй. На утсаа ч тэгшин барьж чадахгүй байж. Тэгшин биш үү? Тэгшин биш. Өө тэр нэг тэмээ болсон хүүхэд төвч. Хүүхэд гэж. Өө их ч нөө. Чи аж үнэн хүүхэд юм уу? Crocodile. Хувцсны брэндтэй crocodile гэж. А тийм. Чи айгүй бол дотор матар байдаг гэж бодсон. Бид хуцаана. Харин хоёлаа энэ дээр ингээд юу явах вэ? We are not Chinese гэсэн бичиг зүг явах уу? Аа зүгээр л над нихаа үгүй аим уур. Би нихаа биш болохоор. Ямар инээдтэй бэ? Сибүдэд. Лайлаа тэгж сэвддэг. Идэг чи болох юм. Чаваас сүүл талх авсан тэнд нь би овоогоол орсон шүү. Аймар үнэтэй. Бараг 3 хэдэн зуун боллоо. Тэгсэн чинь бараг тал үнээр нь нэг лобстер идэнэ гэх нэг лобстер авсан. Нөөдөөс нь мах гарч ирж байгаа та ёо. Би бараг тэр уушиг муушиг идээд дуусгасан байх уу. Үгүй харин хоёлаа энд суугаад гоё юм уйдах уу? Жон тийш явж үзье. OMG. Кофе мөн бөвчдийн юм левч гээд альж. Тэр тийм. Үгүй гайхаад. Чи яг мэдэл ботоо уушаа гэдэг. Энэ талаар нь явъя л та. Аа. Би завь харах гээд шүү дээ. Энэ чинь завь намайг шууд нэг хавангүүтээ шууд авч явах гэж байгаа юм. Pool д орно ч шиг. Аа. Уучихгүй. Араа дээр рүү өрөөгöd байна. Өрөөгöd байна. Би нэг аим амбар турах юм. За яг хав тэгвэл эндээс бикини авчих юм болоо л шүү дээ. Тэр далай руу чи явъя. Тийм мөрөөд үзээ. Сая нэг зүгээр явж ирсэн аймар уурлаж явж ирсэн нэг Cry baby харснаа шууд инээж минээсэн чи яа. Одоо шууд яасан. Яасан. Бикини авах байсан уу чи? Онд авч өгөхгүй. Авч өгөхгүй. Авч өгөхгүй. Нэг шорт авч өгч юм харин. What's your true eye color гэнэ? Энэ сонирхолтой юм шиг. Аа чи Москвад идэв шүү дээ. Маа Ново дээр идэв шүү дээ. Хоёулын нарийн нүд ямар өнгөтэй байх вэ? Азуудын нүд бүгд л бор шүү дээ. Start from $50. $50. Фу сука. Can I look another side here? Yeah. 50 доллар гэж. Тэгээ харъя харъя. I will try. Маш дагдаж чадах байхгүй намайг. Wow. Your eyes very good. Please don't take So, 2,200, my friend. 2000. За явъя. Okay, maybe later. Thank you. Thank you. Йоо, миний нүд гэхдээ аймар гоё юм. Би өөрийнхөө нүдэнд дурлачихлаа сая. Дурлалаа, сая. Миний нүдийг над камераар аваач. Өө, Өлбис долис юм байна. Наашаар дээ. Өлбис юм байна. Буцаа гарчлаа шүү дээ буцаа. Үгүй энэ талаар тэгээ явах юм уу те? Баяш юм. Ингээ голоор ингээ гарч. Йоо, солохой юм байж. 0.5 дээр тавьчих. Өө сайхан халуун кофе уугаад суух байлаа. Нэр гэсэн. Халуун. Хар халуун халуун кофе уудаг чи. Би халуураад байна. Йоо, чи л халуурах чи юу тийм үү тхүү гуйж юм. Stupid. Мөө энэ шороо машин үзье л да байлаа. Энэ оххой дараа. Аа. Яг ийм тол. За битгий дар далтай. Гинэ. Битгий далтай. Чи өөрөө битгий далтай. Яагаад камер татаад байгаа? Гоё штэ. Хэн би юу? Аа? Би юу? Яг хүмүүс нэ. Арай За. гоё ингээд очсон улс болгоныхоо үндэснийх нь хувцсыг ингээд цуглуулдаг хүн байдаг шүү дээ. Аймар гоё. За. Ёстой гоё юм а тийм ээ арай. Ёстой гоё. Ёстой гоё гоё ёстой гоё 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 ёстой гоё. Ёстой гоё. Йоо, микрофон ажиллаж ёстой гоё шүү гоё гоё ёстой гоё гоё гоё. Өө эдгээр ингээд шууд 45 50 ингээд л байхгүй. Тийшээ гаръя. Энэ алчуур хараа хэдэн бол эндээс авцсан даа чи яад юм бэ? Заавал Египетээр яг Египтийнхаа Кайро дотор шүү дээ аймар үнэтэй нааж байгаа шүү дээ. За авъя л та тэгэл. На хар цагаан ноо юм уу? Би бол хар цагааныг авна. За би эд хар цагааныг л. This Egyptian, this Chinese. Тийм Египтийн авсан дээр дээ. Тийм. Цаа цагааныг авсандаа ч болно шүү. Цагаан ноо юм байна арай чамд. За. Албан ёсоор Egyptian хөөхөн боллоо гэж. Яана би жоохон юм. Яг нүүрэн чинь тулж бичээд ямар эвгүй. Гоё л юм. Цагаан нь л. Нам муухай амных нь хаалтыг авч байгаа дээдлэх тэгэл. Бас юм биш ямар. Би чинь ямар хүн мөлий? Ингэж явах юм бах та. Дэлхийн талыг эзэлсэн шүү. Монгол улс дэлхийн талыг эзэлж явсан шүү. Лалруудаа. Mongolia very beautiful countryside. Талаад өмдөө талаад энийг ингээд зөгөөд татаж жинхэнэ саяных шиг дан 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 гэж явлаа. Оо чам ингэ ингэж чи юу өвчлөх юм биш дээр. Харин явж болох юм байна. Тэгвэл завиа хай. За тэгвэл явъя. Аа. Би энийг барьж явъя, чи энийг барьж. Өө би на цаана барьж явъя. Үгүй үгүй. Чи хар юмараа хар, чи хараараа хараа барь. Би цагаан цагаалгаар цагаалгаар барь. Цагаалгаар барь гэх юм яраа. Йоо, за шатлаа шүү. За. Гаднахаа тайлаа ш левч тайлаа тэнэг юм уу? Ингээд л явмаар юм. Яг мэдрэл муутай. Нэг зоо юм бол чамайг хэзээ ч хүн гоё ярьж гэж хэлэхгүй ш дээ. Гоё харагдаж байгаа. Би өөр тайлж хайраа гуйж. Өө чи гуйж тайлч л та. За гуйж нэ арай тайлчих. Тэгэхээр самсаа тайл явчих. Бодлоготой. Тэгвэл чамайг Бүхний толгой харагдана штэ. Харуул айц тэрийг харуул. Тэгвэл аймар муухай гэж нэрнгэсээр яг галзуу мэдрэл муутай. Аймар гоё харагдаж байгаа штэ. Байж. Ерөөс гоё яригдж байгаа юм байхгүй. Би аймар гоё харагдаж байгаа. Чи зөв атаархаад байгаа байхгүй. Тэгээ би юу гэж атаархах юм бэ? Тийм тэнэг юм. Атаархаж явдаг чинь мэдсэн. Аль хэдийн толгой дотор амьдардаг чинь бас мэдсэн. Яг яав чи энэ хүнд харуул цаа хоёрол юм бол хүн биш шүү. Хар халуунд яаж бодохоор ийм хувцас өмсөн гэж боддог байна. Йоо! Тэд намайг харалтай. Ямар ч ялгаагүй юм явчихдаг. Энэ бас юу вэ? Юу? Блять. Наа зөв цамцаал тайлчих. Нааш тэгээ байж байгаа чи барьж явбал чи бүр чамд ядаргаатай. Ийшээ хийх гэж. Үгүй зүгээр бариа явчихаарай. Ингээ явчих чи наа гол нь энийгээ тайлчих хараа чамд гуйж. Йоо, бүр ээж юм аа. Йоо, би борлох нэ. Борлолтоо. Чи борлолтоо. Чи борлоод ерөөсөө алдах юм байхгүй ш чамд. Байгаа шүү дээ. Ямар ч алдах юм байхгүй. Чи яагаад яасан ч чи Египт хүмүүс бор болж чадахгүй. Сүдэрч явж өгөх жоохон. Наранд явал та гоё. Ядаргаатай. Балиа. Нахаасны чачаа. Чамаас гайхаж байгаа энэ муслим биш хүмүүс чинь бүгд муслим шүү дээ эднэр чинь. Муслим биш ислам гэж. Муслим, ислам бүгд хоёул ямар ч шалгаагүй. Тэгэхээр өвчтөй юм шиг бид нар нутаг гадуур нь левч Өө чи чам ядаргаатай. Бид нар чинь нүрээс гаргаж явдаг юм уу өөрсдөө чи өөдөөс мөн мөн гаргаж яваа. Левч гаргаж яваад байгаа. Яа. Тэр явж байгаа сайн хараад байгаа. Ийм яг нэг галзуу залуутай биш. Одоо аваа дээр болчиход байгаа юм шүү. Эшээс нэг кофе уух уу? А чи амар хэлбэрээ. Хэлбэртэй байсан чинь бол халуун цай яг цай байдаг уу? Тэг хал чи зүгээр халуун сүтээ цайгаа уу заяа. Кофе мофи гэсэн. Ой хараа. Ой шиг нөгөө нэг смути би чам дээр өчигдөр харуулаадсан мэт яагаад бэ? Яагаад нөгөө нэг За. А нэг гоё drinks bar мар гэсэн ба. Гэж чи яагаад байгаа мэдрэл. Чи яа чи юм харуулах гэдэг. Бага хүмүүс байгаад юм. Хоолтой ч байх гэдэг. Энэ царай манай. Би эдэртэй явлаа. Йоо, наадтайгаа. Наадтайгаа бол амар биш. Юу бах хүмүүс юм? А ийшээ очил суугаад байгаа юм шиг таа. Хайч ч нохоо. Нааш явъя. Сарнай. Явъя тийшээ. Нэг галз. Чи намайг эдэртэй яв гээгүй юм уу? Тийш хүмүүс оочирлоод юм руу ороод байна тийшээ. Ийшээ гоё юм байх шиг. Наашаар. Наа чи нөгөө нэг юу байгаа зү нөгөө далайдаар байдаг. Далайн амьтад хардаг. Тэгээ би хэлж чи хэлчихэл наа замдаа оранж бай дээр хийчих гээд. Ораараа. Тийм үстэй. Тийм. За, би одоо нэг юм хэлчих үү наад камерт чинь. Одоо энийг үзэж байгаа та нарт энэ өдрийн мэндийг хүргэе. Гадаа чинь хүйтэн байна уу? Вилла бүр яг шатаж үхлээ. Энэ хаа суу энэ сууч юм байна. Суши бар гэж. Суши муши идэхгүй. Аа, зүр мах хурлаа идэх үү ёо. Ядаргаатай юм чи нэрээ. What's your name? Сарнай. Sunny. Stand up, Sunny. Wait a minute, Sunny. Here and here and here, Sunny. Sit down. One more time. No. Э, гэхдээ чамд аймар сайн юм шиг байна хараа. One more. One more. Яа. Энэ чамд аймар сайн юм шиг байна. Тийм. Rubbish here. You like that? Nice. Yes. Аймар амьсгална. Болгож байна аймар амьсгал. Йоо. Надад бүр тусч гарахаа боллоо. Nice. Little bit. Yes. Can I try? What's your job, Sunny? Job? Yes. Student. Relax. Here soon you have zero problem, yes? No. Zero. Come on. I give one bottle, Sunny. Just finish my job. I have shower. I have shower. Little bit, here. Sleep. For 1 month, finish the job. What's that? Some oil? Oil. Oil. Mustard. Water. How much is it? This one okay? How much is it? За, бүр шахаж. No. Champagne. Uh-huh. And pound. Yeah. And pound. 450. Русский, да? Говори по-русски. Это хороший без спина болит, Ага. или нога, или суставы. Говори по-русски, да. Да. Ли всего, ли тела. Вот это он. За, чи их өөр хэлэг гоё юм бэл. Гоё юм бэл. Гоё гаж. Stand up. Ой, длинный мужчина, как верблюд. Расслабься. Чимээ шиг өндөр хүн бай. Дуурсан уу? Нормально? Нормально. 400 байна. 420. This 20 Egyptian pound. 20, еще 50 фунтов. 50. Еще 50 фунтов. Пожалуйста. 50. Это 50. 50. Да. Селфи. Давай. Давай. Вот это он. Бас арай л үнэтэй юу гэхдээ бас те. Би сая өвөн 400 хүрээч гэж бодож ирсэн. Тэгэл нэг ерөөсөө гар хороо дуугарч өгөөл 451 шүү. Тэгээд хамраас нус нийлгэж өгөөд те. Хамрын нус нээж өгөөл тэгэл. Hello. Hello. Яагаад байгаа? Яагаад байгаа? Энэ юу гэсэн үг юм? Оо яа шаралда. Оо гэж юу гэсэн үг вэ? Өдөр бацаанд бүрэр байгаа арай. Байгаа. Тэр бүрэр өгчөж байгаа. Муухай болчих. Аа. Шалчиж. Оо тийм биш. Яах вэ? Үхгүй яах вэ? Энэ ийм юм болчихсон, муухай болчихсон. Муухай юм байна. Хүн доромжиж байгаа юм шиг. Надад 100 өгч тэгвэл арай. Байгаа юм. Байгаа. Хөөр харагдаад байна. Тэгээ дуусгачих юм. Аа. Дуусгачих юм. Хургадагийн музей. Бараг хоёулах нь орж ийнө үү? Сая нэг хоёр орсон гэхээр дөрвүүлээ тавуулах нь үзэх юм тий. Өдөрт хоёрхан удаа нээдэг. Нэг нь 11-ээс нээдэг, нөгөөх нь 5-аас нээдэг гэсэн шүү дээ. Чухам их хүн байгаа болов уу гэж утсан. Энгийн хүн 200-аар сурагч нар студент хүмүүс 100-аар гэсэн заяа. Энэ ингээд хэн ч байхгүй болохоор аймар айгаад байгаа байхгүй юу? Хүн байх. Байхгүй болохоор. Ээж ёо ээж очихгүй. Тийм хүн байсан. Хүн байна гэж хэлээд байгаа чинь. Бичлэг хийж болохгүй да мөнгө сарна. Бичлэг хий гэхдээ арай. Аж авдар шүү жиргээсэн. Түүц тийм жоохон нэг нэг нь гоё үзье л та. Гоё л юм шүү дээ. Гоё л юм үзлээ шүү дээ. Гоё л шүү дээ. Чи юуг нь харах вэ эднэр? Тэр мумийн сумыг бүр аймар за Кайрод ч би угаасаа үзчихнэ. Угаасаа. Үз үз. Тэнд тэр мум энэ. Тэр л яг жинхэнэ мум. Хүмүүс мөргөчих гээл юм нөө мөрөх гээд байгаа хүмүүс муу харж явсаар байтал. Нүд өвдөж. Хөмсөг зангиж. Энэ сууж болохгүй юу те? Аа? Энэ сууж. Энэ нөө өглөөний өвөө шүү дээ. Хүй. Үнсээд эхлэв. А бид хоёр одоо нэр юу яан заяа. Аа тэр шиш юу хоёроо идчихэд тэгээд оройны битгий хав гэдэг ёо. Oh my god гэж. Энэ сууя. Тэр тэр суучлаа. За. Хүн суучлаа. Суугаагүй. Ни хав гэж хэлүүлэх л бид хоёр хэлүүлэх таландаа тийрсээр л явж байна да. Бид хоёр одоо 12 цагийн шөнийн автобусанд суугаад Кайро руу явна. Тэгээд тэр хүртэл бид хоёр ингээд юм идээд энэ гудамжаар дэмээ дэмээ. Би энийг нь идье. За. Энэ хоёулаа л адилхан юм хэлбэртэй юм биш. Энэ хоёулаа адилхан хоёр угаасаа. Жан. За. Аль нь шиш аль нь дүн кап кап. Бас та мэдэхгүй байна. Чидэг л амттай юм байна. Энэ за надад таалагдахгүй. Цаашаа. Сонинаас Гэгэнэ энийг аваад зогсож байхад нь шүү дээ. Нэг аймар хөөрхөн охин ирээд заяа. Нэг юм талтай. Надтай зураг даруулж болох уу гэж асуусан юм. Тэр нь би үгүй гэж хэлсэн заяа. Яагаад гэвэл би утсаа үзээд бүр утсандаа орсон. Тэгээд таны зургийг дараад өгөх үү гэж сонссон байхгүй юу. Тэгээд тэгэхээр үгүй баярлалаа гэж яваасан. Тэнгүүтээ гэнэт хөө надтай сая зураг даруулъя гэсэн үү гэд. Тэгээд ингээд гайхаад хөөе гэд араас нь дуудаад тэгээд тэгсэн чинь ээж аавтайгаа явжсан тий. Тэгээд ээж аав наашаа хараад ингээд зураг даруулъя гэд тэгэхээр би ингээд заяа. Тэгээд надтай зураг даруулсан ингээд одоо тэгсэн чинь Дөлгөөнөө юу гэсэн гэж чамайг хэнтэй андуурч уу гэсэн. <laughs> Аймар хөөрхөн охин байсан чинь чааш нөө. Аймар хөөрхөн нүдтэй гоё штэ. Өчигдөр надад нэг би зүгээр юм авчаа байсан чинь хоёр эгч хүн байсан. Нэг нь ирээд надад бичээ өгөөд. This is for me гэсэн чинь yes for you гэд. Мэ. Хөөрхөн юм. Нөө идэхгүй мөн чи тэгээд. Ой. Зэдэх шиг. Яаж идэх Энэ өглөөний муурыг бодоход өлссөн муур тий. Өглөөний хоол бүр тоох ч хүр. Үнэрснээ яваад өгч. Пиццаа багтахгүй байгаа болохоор зузаан юм өмсөхөөс өөр аргагүй болсон. Зузаан юм өмслөө гээд гэхдээ халууцахгүй байна. Тэгээд бас нэрээ бид хоёр зөндөө их юм авсан. Би юмтэй юмгүй ингээ халуун муугаа идэх читгэлтэй, гэхдээ яг хуу ингээд аялж байгаа болохоор өвдчихвөл хэцүү юм даа. Гэс ийм уугаад идгээч гэж бодоод ийм аваад тэгээд намайг энийг уу гэсэн. Энийг ууж дуусгах хэрэгтэй юм гэсэн. Үгүй авахгүй юм. Хөөх, энэ ямар гоё юунууд байсан юм бэ? Энэ минь. Тэ. Харин нэг авахгүй гэдэг чи яах гэдэг юм бэ? Чи харин битгий идээрэй миний юмнаас. Slippers. Монгол сарна. Аа. Чү. Би жумбо нэг үзнэ. За. Болоо. Оо, энэ ёстой гоё юу байсан юм. Би цаа бушаал юм. Хамгийн өдрийг гүнгүй амлан. Тэгтэл ёр бусын гэтэл бусдаа нэг хэвийн зөв хариулан машин зүгээр л тулж явсан. Эхлэл мэдэрсэн эндээс бүх зүйл эхэлсэн. За эмээ хоёлаа. Тэгэхээр миний зүүн сайван дандаа үнэн байдаг гэсэн үг. Аа. Тэгэхээр миний зүүн сайн би ингээд зүгээр бас юм ярьж байгаа юм. Тэгэхээр би багадаа л ийм юмд ингэж аймар ийм уудаг байсан шүү дээ. Энэ аймар гоё амттай байдаг гэсэн заяа. Sorry. Аймар гоё амттай байдаг. Тэгээд ийм юмар ингээд уугаал. Sorry. Яг харин нэмээ авах гээд байгаа шүү. Болоод байгаа юм. Үгүй. Юу гэж орлоо? Аа, тийм л үү. Хорошо. А миний зүүн савь үнэн байдаг заяа. Тэгэнгүүтээ би яг үнэр мөн байна. Миний багадаа ууж байсан юм. Энэ бүр аймар сайн шүү дээ. Энийг би хүүхдүүд л уудаг гэж бодсон. Одоо аймар гоё амттай. Чи юм ууж байсан уу? Эх чинь ердөө амьдралдаа ийм л юм ууж байсан шүү дээ. Би тэний хүүхдийн гэж бодсон. Мөн байна. Яах юм? За л та. Чи уух уу эндээс? Би бол эндээс энэ имийг бол нэр ингээд дуусна чадна. За яриагаа дуусгая. Тэгэхээр миний зүүн совин бол үнэн байдаг зав. Яг тэрэндээ өөрөө итгэх юм бол. Тэгээд тэр зүүн совингоо зүгээр чимээгүй дотроо залбираал чимээгүй дотроо найдах хэрэгтэй. Өөр хүнд ингээд аймар пуужин мопрол тэгнэ мингэн гээд ингээд ам гарчих юм бол ерөнхий шал эсрэгээр болчихдог. Тэгээд.